annual TEDx Ulaanbaatar 2020 event was held online due to the COVID-19 situation. The Chief Executive Officer of the Millennium Challenge Account Mongolia, Ms. E.Sodontogos, was invited as a guest speaker among other activists, influencers and visionaries of modern Mongolia. Her interview was conducted in two parts. The first part was on her career pathway, while the second part was dedicated to water and the MCC-funded Mongolia Water Compact. The Mongolia Water Compact aims to solve Ulaanbaatar City's imminent water shortage in the next 5 to 6 years. She talked about the projects that are being implemented under the $350 million grant from American people to Mongolia. It was an eye-opening experience to get acquainted with the water project activities that MCA Mongolia is implementing and their importance in detail. Here is the full interview. Enjoy. Таавал Монгол Улсын төрийн гурван өндөрлөгт синхрон орчуулгуудыг олон жил хийжсэн. За 2016 оны АСЭМ-ийн хурлын гол орчуулгуудыг та хийжсэн. Мөн одоо төрийн өндөр албанд одоо айлчлалуудын гол орчуулгуудыг та олон жил хийжсэн. Тэгэхээр зүгээр одоо англи хэл сурахтаа одоо ер нь хүн болгон англи хэлтэй бол ямар нэгэн байдлаар ярьдаг болчихлоо англи хэлтэй. А гэхдээ яг бодит байдал дээр одоо ямар хуу байгаа зүгээр англи хэл сурахтаа залуучууд юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг асуултаас эхлэж бодож байна. За залуучуудын санаачлагаар ийм сайхан арга хэмжээг олон төмөнд энхүү амжилттай хүргэж байгаа энэ чухал арга хэмжээнд оролцож байгаадаа баяртай байна. Англи хэлний хувьд бол өөрөө сайн хэллээ. За үнэхээр монголчуудын англи хэлний төвшин түгээ оо хүрээ их өргөжсөн байна. Англиар маш олон залуучууд ярьж байна. А одоо харин юу ярих вэ? Англи хэлээр яаж амьдралаа өөрчлөх вэ? Амьдралаагаас гадна улс орныхоо хөгжилд яаж хувь нэмэр оруулах вэ гэдэг дээр илүү анхаарч англи хэлний хэрэглээний чанарт онцгой дэвшил гарах хэрэгтэй болсон байна. Яг тэгэхээр одоо анх англи хэлийг сурахтай хүмүүс нэг зохиолыг их хэлдээр нь уншия, шүлэг уншия, дуу зохиол сурая, ойр зүрийн хэрэглээний хэлтэй болчиход гадагшаа татгшаа явхад бол хүний гар харахгүй өдр гэж бодож сурдаг байсан баг. А одоо бол англи хэлээр бизнес хийх төвшөнд хүрсэн байх ёстой байна. Англи хэлээр хөдөлгөөн явуулдаг. Англи хэлээр Монголын их ашиг илэрхийлж түүнийг хамгаалж чаддаг. Өөрсдийнхөө одоо юу гэдгийг хэрэгцээтэй байгаа тэр нөөцийг Монгол улсын хамтын олон улсын хамтын ажиллагааны сувгуудаар дамжуулж авахын тулд үнэхээр англи хэлтэй хүмүүсийн чадал чансаа өөрчлөгдсөн байх ёстой. Ер нь хүн яах гэж англи сурдгийг өөрийнхөө болон эргэн тойрныхоо эх орныхоо хөгжил дэвшил төв нэмэр оруулах. Тэгэхээр өнөөдөр дэлхийн тулд Монгол улс өөрөө ямар орчин нөхцөл байдалд оршин тогтнож байгаа юм. Цаашдаа Монголын ирээдүй ямар байх ёстой юм? Бидний хөгжлийн том сорилтууд юу юм? Хөгжлийн том зорилтууд юу юм? Энэ дээр Монгол хүний оролцох оролцоо нэг хүнд ногдох мэдлэгийн хэмжээ, нэг хүнд ногдох эх орныч сэтгэлгээ, нэг хүнд ногдох хариуцлагын хэмжээ гэж яригдана. Яалтчгүй Монгол улс дэлхийд өрсөлдөх чадвартай бай гэвэл Монгол иргэн өрсөлдөх чадвартай байх ёстой. Одоо бүх талбарт, бүх салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс. Тэгэхээр Монгол хүний өрсөлдөх чадварыг тодорхойлж байгаа олон олон хүчин зүйлсүүд байгаа. Тэдний суурь хүчин зүйлсийн нэг нь англи хэл болсон. Англи хэл бол одоо зүгээр нэг тансаг хэрэглээч юм уу? Бусдад одоо нэг сайн сайхан мэдлэг боловсралтай харагдчих гэсэн юм уу? Тим зүйл биш болсон. Англи хэл бол бидний яг талах ус гэдэг шиг суурь хэрэглээ болсон. Өнөөдөр дэлхийн ертөнц ямар хурдтай өөрчлөгдөж байгаа вэ? Энэ ковидын дараа дэлхийн ертөнц ямар болох гэдэг? Тэр дэлхийн ертөнцид Монгол улс яаж орсон тогтож, яаж бусадтай энэ хязгаарлагдмал гээд байгаа нөөцийн чинь төлөө өрсөлдөх юм. Тэгэхээр Монгол хүн эх орныхоо хөгжил дэвшилд оруулж байгаа хувь нэмрээга илүү утга учиртай, илүү үр дүнтэй байхын тулд дэлхийд нэг хэмжээнд сэтгэж, нэг алхмаар, нэг хурдаар явж байгаа хэрэгтэй. Тэгхийн тулд хамгийн түрүүнд англи хэл. Англи хэлний үед одоо ч миний хийж байгаа ажилтай холбогдуулаад ярихад одоо бид нар мянган сорилтын корпорациас авсан авах ёстой энэ 350 сая долларынхаа хүрээнд Монгол улсад өмнө хийгдэж байгаагүй хоёр том төсөл хэрэгжүүлэх гэж байна. Хоёр том үйлдвэр байгуулах гэж байна. Тэрийн талаар би дэлгэрэнгүй дараа нь ярих байх та. Тэгэхээр энэ хоёр үйлдвэрийг хэн барих юм? Монголчууд барина. А гэхдээ ямар стандартаар? Дэлхийн стандартаар. Тэгэхээр тэр стандартыг уншиж, тэр дизайны зургуудыг тайлбарлаж, тэднэрийнхээ одоо юу гэдгийг
очирж болзошгүй эрсдлүүд гарчулах техникийн шийдлүүд заавал одоо барих ёстой баримтлах ёстой тэр стандартууд эдрийг ойлгохын тулд миний инженерүүд барилгачид хиймчид биологчид геологчид эдгээр бүгдээрээ мэрэгжлийн түвшинд англи хэлний өндөр ур чадвартай байх ёстой. Тийм учраас одоо англиар ярина гэдэг бол зүгээр ярихын тулд кино үзэхин тулд сурдаг цаг үе өнгөрсөн. Англиар Монголыг хөгжүүлэх дэлхийтэй хөгжлийн нэг хурдтай нэг сэтгэлгээний төвшөнд байж ээж Монголынхаа эрх ашгийг зөв зөвтэй хамгаалж ээж Монголоо хөгжүүлэх гэвэл англи хэлний хэрэглэг чанарын өөр төвшөнд гарах ёстой л гэж бодож байна. Аа маш баярлалаа. Тэгэхээр яг санал хийж байна цодлогч чи. Одоо тэгээд бид нар чи ингээд хүн болгон бид нар CV дээр англи хэлтэйгээ бичсэн. За тэгсэн хэрнээ бид нар ярьдаггүй. За ярьж байгаа хэд маань орчуулга хийж чаддаггүй. Иймэрхүү байдалтай байгаа даа. Тэгэхээр та бүхэн санал хийхгүй бодит байдал дээр ер нь ямар хөө байгаа юм бэ? Одоо энэ англи хэлтэй гэж хэлээд байгаа хүмүүс бидний төвшин ямар хөө байгаа юм бэ? Та маш их туршлагатай байна. Англи хэлний орчуулга гэдэг бол зүгээр англи хэлний хэрэглээний нэг хэлбэр. Орчуулга хийх гэдэг бол бидний англи хэлний сурах, англи хэлийг сурах зорилго биш. Зүгээр л бид нар англи хэлийг олон янзын хэлбэрээр ашиглаж болохын л нэг хэлбэр. Хүн болгон орчуулга хийгээд байх шаардлагагүй. Амьдралын ч ажлын ч тийм шаардлага байхгүй байж болно. Нөгөө гэхдээ үнэхээр англиар ажиллаа үр дүнтэй үр ашигтай хий гэж байгаа бол хүссэн хүсээгүй монгол материал англи материал хоёрыг хамттан нэг төвшөнд боловсруулж чаддаг байх хэрэгтэй тийм хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхээр энэ CV-н дээр байгаа англи хэлийг яг би хүн болгоныг би бол мэдэхгүй. Манай залуучууд бол гайхамшигтай англи хэлтэй байна. Үнэхээр заримийнх нь яриаг би ойлгочгүй байна. Одоо ингээл нэг сургуулийн коридороор би ингээл явж хат нэг хоёр жоохон охин оо англиар хэвчэ жирэгж байна. Нөгөө гэхдээ тэр бол яг хамгийн одоо бидний монгол хэрэгтэй өнөөгийн төвшний англи хэл мөн үү биш үү гэдгийг бас бодох хэрэгтэй. Үнэхээр англи хэлийг гадаад талд амьдрахгүй бол насаараа Америкт амьдрахгүй бол насаараа Австралид амьдрахгүй л гэж байгаа бол Монголда амьдарч бүтээж төрүүнэ гэж байгаа бол монгол хэлээ сайн мэдэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол хэл гэдэг бол хүний сэтгэлгээний цар хүрээг тодорхойлж яадаг. Сэтгэлгээ хэдий чинээ баян байна, хэл нь тэдий чинээ яруу тансаг байна. Тэгэхээр бид нэр сэтгэлгээ баян байхын тулд мэдлэгтэй байх ёстой. Мэдлэгтэй байхын тулд бид нэр уншин, уншсан юмдаа дүн шинжилгээ хийдэг зөв мэдлэгийг бид нэр өөрөө болгож нотогшуулах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ залуучууд яг үнэхээр англи хэл сайтай болё. Хүссэн зүйлээ баруун салгаагүй орчуулдаг болё. Утга зохиолын ч орчуулдаг, улс төрийн ч орчуулдаг, эдийн засгийн ч орчуулдаг болё гэх юм бол монгол хэлээ сайн мэдэх ёстой. Монгол хэлээ сайн мэдж гээд өдөр тутмын сонин мэдээж бид нэр заавал уншдаг. Өдөр тутмын сонин мэдээллийн сайтаас мэдээлэл авдаг. А гэхдээ энэ хэлээр чинь дамжиж мэдлэг ирдэг гэсэн тийм. Монголын тухайн мэдлэг мэдлэгтэй байж Монгол улсыгаа хайрлж ээж мэдчихээж бид нар энэ их улсын хорныхаа эрх ашгийг бид нар хамгаална да. Тэгэхээр Монгол мэдлэг хаанаас ундардгийг Монголын утга зохиол, яруу найраг хамгийн гол юм зүрцтсэн үг. Одоо ингээл хүн ажиллаа хийгээл явж гээд найз нөхд нь ойр биш ижээ аав нь хол байгаа ч гэдэг юм уу ингээд амьдралаас нэг зөвлөгөө авах шаардлагатай ч гэдэг юм уу найзудаас асуугаад мэдхгүй тийм тохиолдолд би хамгийн түрүүнд зөөрцөцөг үгэд үл өмшдөг. Надад зөөрцөцгийн том том сайхан гоё номнууд байгаа эртний зохиол. Тэгэхээр Монголын зөөрцөцгийн үгэн дотор миний ард түмний хідэн зуунаар хадгалагдаж хоримтлагдаж ирсэн тэр мэдлэг байдаг. Тэгэхээр зөөрцөцгийн үгнээс хүн мэдлэгээ хилтэн сэтгэлгээтэн цуг авчдаг. Тэгэл зөөрцөцгийн үгийг Английн яг тэр одоо дүүхүүц дүүх зөөрцөцгийн үгнүүдтэй нь уяад холбоод нэг сумаар баг 3 тула бодчихж байгаа байхгүй. Аль альнийхаа хэлийг сурчж гээ. Дээр нь сэтгэлгээг нь сурчж гээ. Дээр нь танин мэдэх үн. Асар их ачаал бүтэлтэй. Үнэхээр биднэрт хэрэгтэй мэдлэг тэр ухаан дутагдаад байгаа тэр ухаан бол ард түмний мэдлэгийн уурхаанаас гардаг. Тийм учраас хэл сурж байгаа залуучуудыг би ялангуяа англи хэлийг сайн сурыг гэх юм бол монгол хэлээ сайн сур. Монгол хэлээ сайн сурыг гэх юм бол ардын аман зохиолыг сайн унш. Гэсэр жангар туулсаа унш. А дээр нь түүхийн номнуудыг унших хэрэгтэй. Хүний одоо автобиографи байж болно. Дээр нь на Монголын түүх, дэлхийн түүх. Бид нэр ингээл гадны түүхийг ави сайн мэддэг мөртлөө Монголынхаа түүхийг мэддэг үү? Монголын утга зохиолыг мэддэг үү? Инж наашийнхаа зохиолыг мэддэг үү? Тэ? Дулдуутын аравжагийнхаа шүлгүүдийг мэддэг үү? Тийм үе одоо бий болж байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр шинэлэг Монголынхаа одоо амин чанарыг алдаагүй байгаа. Тийм шинэ үеийн Монгол иргэдийг бий болгоё гэх юм бол яалтчгүй тэр одоо уурхайн Монгол мэдлэг. Монгол мэдлэг бол Монголын аман зохиол, уран зохиолоос ихтэй. Маш баярлалаа, маш гоё. Тэгэхээр би зүгээр хилний хүн өрсөн учраас содон тусгч яг ийм энэ одоо асуултыг асуумаар санагдаад байгаа л да. Бид нар сүүлийн үед за identity гэж үгийг жишээ нь маш олон төрлөөр орчуулад байгаа байхгүй бид нар. За одоо Монгол identity гэдэг сүүлийн үед яриад байна. Та жишээ нь хилний мэрэгчлийн хувьд энийг яаж орчуулах вэ?
одоо зөв орчуулга нь таны бодлоор юу юм бэ? Identity. Би identity гэдэг үгийг би бол амин чанар гэж төрөн чигсэн бисээ яриандаа хэлсэн. Амин чанар гэж орчуулдаг. Орчуулагч болон цааш та. Учир нь одоо яг би олон янзын орчуулгыг бас сонссон. А Монгол ижилсэл гэлүү ижилсэх гэлүү нэг тийм сонин чихэнд наалтцгүй үг байлээ. Identity, identity, identification, identify гэдэг identity гэдэг үг бол нөгөө олон утгатай өгнөд байдаг шүү дээ. Нэг нь бол үнэхээр би, миний мөн чанар, намайг тодорхойлох чанар, буюу амин чанар. А нөгөөх нь бол identity гэдэг бол энэ хоёр зүйл хоорондоо identical буюу ижил төстэй. Тэгэхээр манайхны орчуулад байгаа тэр утга нь бол тэр ижилсэх гэдэг утгаар нь орчуулад байгаа шүү дээ. А яг жинхэнэ бол Mongol identity. What is your identity? Identity card гэж ярьдаг тийм. Одоо миний иргэний паспорт, иргэний үнэмлэх тэрэн дээр намайг тодорхойлж байгаа миний амин зөвлөлтүүд байгаа шүү дээ, заалтууд. Тэгэхээр би бол identity гэдэг үгийг амин чанарал гэж орчуулна. Маш бай. Маш баярлалаа. За, одоо би зөв нэг зүйл асууга. Тэгээ хоёлаа ярианыхаа дараагийн хэсэг рүү орох гэдэг юм л да. За, маш олон залуучууд бол одоо за синхронист болох гээд ингээд зориод ингээд хөдөлмөрлөө явж байгаа залуучууд байгаа. Та зөв маш тавчгаар хэрэглээрэй. Та ганц тип өгөөч төхөө. Тэр залуучуудад зориулаад. Зэрэгцээ орчуулах хийх төв. Зэрэгцээ орчуулах. Тэр юу нь яаж процессд юм бэ содногсгч. Одоо би гайхаад байна л да. Тэр энэ тавчгаар хайлаа. Тий, зэрэгцээ орчуулах болон дагалдах орчуулах гэж хоёр байгаа. Дагалдах орчуулах бол гайхамшигтай сайхан зүйл. Би өөрөө дагалдах орчуулах дуртай. Яагад гэвэл дагалдах орчуулах хийхэд тэр мэдээллийн гажууд л тэр хүний хэлсэн юм бол 100% хүрдэг. Яагад гэвэл надад цаг байна. Өөрөө ярьсныхан дараа би сонсож байгаа, тэмдэглэж байгаа буулгана. Ерөөсөнд тэнд бол 1 секундын ярьсныхан дараа гэдгийн хооронд бол 1 секунд. Зэрэгцээ орчуулах гэдэг бол ярьж байгаа чинь зэрэгцээд яриад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр тарих чихээрээ сонсоод тарихаараа боловсруулаад амаараа гаргана. Энийг бол ингээд шууд бол хийхгүй л дээ. Яг нь туршилтын дадлага, туршлага гэдэг хэрэгтэй болно. Аа би жишээлбэл багаасаа зурагтаар мэдээ гарч яхад бид нэг баг байхад ер нь Орсын арбитын телевизэд тий нэгдүгээр, гуравдугаар, тавдугаар, хоёрдугаар, дөрөвдүгээр хагасанч Монгол телевиз гардаг. Тэгэхэд би монголоорч мэдээ гарч ирсэн, орсоорч мэдээ гарч ирсэн хүн ингээд мэдээ уншиж яхад би зэрэгцээ дотор бодоод яриад байдаг байсан байхгүй. Тэгэхээр одоо ингээд саяад одоо би ингээд ярьж яхад одоо ингээд мэдээ ингээд уншиж яхад би дотор ингээд зэрэгцээ яриад байдаг гэсэн. Тэгэхээр хүн тархиа тэгэж зэрэгцээ ярих тэр хурдыг хөгжүүлэх хэвээр. А хоёрдугаар синхрон орчуулга сайн хийх юм бол үгсийн сан маш ариун байх хэвээр. Нэг үгийг олон утгаар нь оноож, нэг үгний олон үнэр, амт чанарыг бас мэдэрдэг, коннотац гэж ярддаг тийм. Тэрийг мэдэрдэг байх хэвээр. Тийм учраас синхроны орчуулга хий гэхэд одоо агийн олон залуучууд хийж эхлээд шамтраад, айгаад, микрофоны хаяад, бүтгнээсээ гараа явж ирсэн тохиолдлыг би харж ирсэн. Тэд нар бол хөрхийн хэлийг мэдгүй дээ биш. Тэр арга техник нь мэдгүй. Арга техник нь одоо жишээлбэл би миний нэг зураг байсан тийм маа нэг найз асууж ирсэн. Би микрофоно нэг чихээ микрофонтой нэг чихээ микрофоны хаард тавьсан байсан. Нэг чихээ амрааж байгаа мó гэж. Үгүй. Тарих чих сонсгол хоёр амрахгүй. Зүгээр нөгөө хүнийхээ ярьж байгааг өөрөө сонсоод өөрийгөө сонсох хэрэгтэй. Тэр хүнийхээ ярьж байгааг сонсно, дээр нь өөрийнхөө ярьж байгааг сонсно. Хэрэв зөвхөн тэр хүний ярьж байгааг сонсоод өөрийнхөө ярьж байгааг сонсохгүй бол хяналтгүй юу орчуулж байгаа мэтгэ болчихно. Аа тэгээд ерөөсөө л энэ хоёрын хооронд нэг 2 секундын л зай явж байгаа. Нэг хэцүү юм нь англ монгол хэлний өгүүлбэр зүйн бүтц өөр байхгүй. Тэгэхээр англ өгүүлбэр дууссны дараа үйл үг нь гарч ирсний дараа би орчуулж эхлэх гээд байна шүү дээ. Аа яг тэхгүүгээр зэрэг явъя гэх юм бол би англ хэлний өгүүлбэр зүйн буюу синтаксис, монгол хэлний синтаксис, англи хэлний синтаксис өгүүлбэр зүйн бүтцийг янз янзын аргаар эвдэж, утгыг нь алдуулахгүйгээр янз янзын аргаар эвдэж, загварчилж бичиж эхлээд юу яах хэв ч дадах хэв ч. Хүн ингэж эхэлж яхад би энэ хэсгээс нь ингэж эхэлнэ гэдэг. Тэгэхээр хамгийн гол нь ярианы хурд, сонсголын хурд хоёроо тохируулна, тохируулахдаа өөрийгөө сонсно. Тэгжээж нөгөө хүнийхээ тэгжээж тэр нэг энэ дотор явж идэг нэг хяналт байд юм шиг л. Тэр ажил яг биологийн хувьд яаж ажилддаг нь би мэдэхгүй. Гэхдээ ер нь бол туршлага дадлага жоохон хэрэгтэй, жоохон ажиллагаа хэрэгтэй, бэлдэх ёстой. А тэгээд нэг ингээд урсаад явцсан байхад дуртай болตก. Аюу гоё ажил бэ дуртай. Маш баярлалаа. Маш сонирхолтой байлаа. За хоёлаа ярианыхаа дараагийн хэсэг рүү оръё. За таавал одоо Монголын мянганы сорилтын сангийн гүйцэтгэх захирлын одоо ажил үүрэгтэй. За ингээд асуумаар байна л да сод нусгчээ. Америкийн засгийн газрын санхүүчлэлээр одоо ингээд төсөл хэрэгжих гэж байна. Та бүхэн яагаад
усыг сонгож авсан байх. Одоо усны ангамжийн сайжруулах, Улаанбаатар хотын усны ангамжийг сайжруулах төсөл явж байгаа тийм үү? Ягаад усыг сонгож авсан? Ягаад усыг сонгосон бэ? За, Мянган сурлын корпорациас манд хоёр дахь удаага буцлууд тосом жолгоё гэдэг шийдвэрийг улс төрийн төвшөнд гаргаад, тэгээ харин энэ хөрөнгийг ямар ямар салбаруудад хийх үү гэдгээ та нар эхлээд судалгааны үндсэн дээр гаргаад ир гэсэн. Тэгээ тухайд бол бид нар эдийн засгийн өсөлтийг хязгаарлаж буй хүчин зүйлсийн судалгаа гэдгийг хийгээд Америк Монголын эдийн засгч нар хамтарч хийгээд тогтоохдоо Монгол улсын макро эдийн засгийн тогтворгүй байдал цаашдаа хүндрэх магадлалтай учраас Монгол улсын эдийн засгийн орлого, үндэсний орлого бол ганцхан салбараас хараатай байна. Хоёрдугаар танаа гаргаж байгаа бодлого, хэрэгжүүлж байгаа шийдвэр, үйл ажиллагаа чинь хоорондоо үл зохицж байна зарим тохиолдолд. Ялангуяа хууль тогтоомж тэгээ бодит ажил дээрх ажил үйлс мэн. Тэгэхээр та нар бизнесийн орчныг сайжруулах ёстой. Гуравдугаарт Улаанбаатаруудын агаарын бохирдол ойрын жилүүдэд эрүүл мэндэд улмаар эдийн засаг томоохон дарамт болно. Дөрөвдүгээр Улаанбаатар хотын усан хангамж тэр дотроо гэр хороол аж үйлдвэрийн салбарын усан хангамж ойрын жилүүдэд хомсдолтой учирна гэсэн ийм дүгнэлт гарсан. Тэгээ бид нар засаг дээр асуудлыг тавиад яриад за тэгээд энэ дотроосоо ойрын үед буюу 23-аас 25 онуудад 2025-аас 23-аас 25 онуудад Улаанбаатар хотын усны хэрэглээ нэлээд нэмэгдэнэ. Тэгэхээр 10 жилийн дараа гэхэд бид нар усны за хомсдол гэж ямар ч байсан ярих нь бол хэцүү. Гэхдээ бидний усны эрэлт хэтэрхий их нэмэгдэх учраас бид нар бол ер нь нэлээд усны дарамттай таарах нь учрах нь гэсэн ийм тооцоолууд гарч ирсний үндсэн дээр эртнээс бэлдээ. Яагаад гэвэл хүн талахгүй бол за талахны үйлдвэрлэл зогслоо. Тэ талахгүй байж үзлээ, гутлгүй байж үзлээ, төмөргүй байж үзлэхт усгүй байж бол болохгүй. Тийм учраас энэ заавал суур үйлчилгээг төр засаг эртнээс урчлан харж төлөвлөж түндэ хөрөнгө оруулж явах хэрэгтэй. Тэгээ тухайн үед бол өдийн хэмжээний хөрөнгө 350 сая гэж хидэгдэг байсан. Бид нар нэлээд сайн ажиллаж тэ зүмэ зүнүүдөөр хийж ийж 350 сая долларын хөрөнгө оруулалт анхан шатандаа бол шаардлагатай юм байна гэсэн дүгнэлтэнд хүрээд тэгээд энэ мөнгийг авахар болсон. Тэхийн тулд харин тэгээд тэр усны чинь яаж нэмэгдүүлэх юм? Тэр хомсдох гэдэг усыг яаж нэмэгдүүлэх үү гэдэг. Эрэлтийн талын менежмент ус хангамжийн эдгээд нийлүүлэлтийн талын менежментийг аль алинд бид нар авч үзсэн. Ер нь бол дэлхийд ус хангамжийг 3 их усөрөөс хангадаг. Нэгдүгээр нь гадаргууны ус, гүний ус, тэгээд усыг одоо 3 дугаарх нь дахин ашиглах. Энэ бол дэлхийн даяар их газар авч байгаа. За тэгээд ингээд ярьж байгаа гадаргууны усан дээр бол бид нар туул усан цогцлбарыг эхлээд Америкуудад санал болгосон. Гэтэл Америкийн энэ буцалгуу тусламж яг 5 жилийн хугацаанд бодтой үр дүнд төрөх үед яг энэ 350 сая долларт багтах үс хэмжээний хөрөнгө оруулалт зарцуулах хэрэгтэй иш юм мөнгө байхгүй. Тийм учраас туул усан цогцлбарын санхүүжилтийн хэмжээ болон хугацаа нь бол 5 жилээс илүү гарахаар тооцоол байсан. Болохгүй гэсэн. За тэгвэл гүний ус руугаа орё. Гүний ус руу бол Монгол бол орох туулын сонирхолгүй. Учир нь манад байгаа нийт усны нөөцийн 2% нь гүний ус. 98% нь гадаргууны ус. Тэд нар ингээд гадагшаа ингээд урсаад явчих чинь. Энэ усыг чинь бид нар тогтоох гээд байна. Яг бид нар дараа нь өөр арга авч үзсэн. Тэрийг би ярьж байна. Гүний усны 20% байгаа гүний ус нь усны 90% нь бид нар ашиглаж чинь. Тэгэхээр бол бид нар бол анханасаа өгнө гүний ус руугаа ормооргүй байх гадаргууны усыг үзье. Тэгээ гадаргууны усөд туул усан цогцлбарыг үзлээ. Хоёр дахь арга нь бол artificial aquifer recharge гэдэг ус давхаргыг зохиомжтой аргаар тэжээх. Тэгээ Улаанбаатар хотод одоо энэ шар ус ингээл тэгээл цас мөсний ус, үерийн ус, хөрсний ус эдрийг нийлүүлж хагаад бид нар туул голынхаа тэжээмжийг нэмэгдүүлээ. Тэгээ туул голынхаа урсцыг нэмэгдүүлээ гэсэн. Гэтэл Улаанбаатар хотын геологийн тогтцоороо бол ус хурдан одоо бид нар хоригдлууллаа. Гэхдээ гүндээ удаан тогтохгүй. Доошоогоо аквафлогоо бүр ингээд гүн орчин. За тэр арга болохгүй байлаа. За тэгээд яах аргагүй бид нэр туул голынхаа дээд их усрууд руу дээд болон дунд их усрууд руу өшөө яаж ашиглалтын хутгийг нэмж болохоор байна гэж үзсэн. Гэтэл хэрвээ бид нэр туул голын дээд болон дунд их усрээс ашиглалтын хутгуудын тоог нэмэх юм бол туул гол маань тасарна. Туул гол бидний амин гол. Туул гол бол аршаан ус. Туул голтой холбоотой би олон баримтууд хэлмээр байна. Гэхдээ энэ Улаанбаатар хотын 1.5 сая хүн амтны хүн ардыг хэдэн мянган жилдээ тэжээх ус. Бид нар чинь 1-200 жилдээ оршин тогтно гэж боддгоо үсттэй. Тэгэхээр мөнхөд орших Монгол улс гэдэг Улаанбаатар хотын буюу Монгол улсын голомтыг мөнхөд тэжээх ус туул гол. 14 хүн хоног өдөд яг ингээд тасархад бидний гол зурагддаг. Тэр шиг дээд их усрээсээ бид нар ус авчих юм бол туул гол 2-3 сараар тасарна. Тийм байгаль орчны дүгнэлт гарсан. Тэгэхээр яах вэ? Өөр арга баг. Ус хэрэгтэй. Тэгэхээр бид нар доод их усруулаа орсон. Доод их усруулаар бол
70 оны үед Пнисийн Орсын Пнисийн экспедицийн судалгаагаар бол их үсэртэй байгаан тогтогдсон. А гэхдээ тэрийг яаж ашиглах вэ? Дээгүүр нь 65 оноос хойш төв зөвлөх байгууламжийн бохирдталтай ус. Сүүлийн жилд энэ бохирдал бол маш ихээр нэмэгдсэн. Бохирдталтай ус байнга урсан. Доор нь туул голын ёроол тагшаас үссэн. Тэрний доошоогоо акварта гүний усанд нөлөөсөн байх вэ гэсэн айдас байсан. Тэгээ бид нар энэ биокомбинат шоу фабрик орчмын газар бид нэмэлт хайгуул хийгээд тэнд ус байгааг тогтоосон. Гаргаж ирэхэд тодорхой хэмжээний бохирдал байна. Гэтэ цэвэрлүү штэ. Цэвэрлж болохоор бохирдал байна. Тэрийг бид нэр цэвэрлэн цэвэрлэхийн тулд бид нэр ямар ус үйлдвэр байгуулах уу? Ус гүн цэвэршүүлэх үйлдвэр байгуулна. Тэгэхээр бид нэр сангийн уулынхаа сангийн харьхан уулынхаа бэлд бид нэр ус гүн цэвэршүүлэх үйлдвэр байгуулахын тулд бид нэр туулгалаа цэвэрлэх ёстой. Тэгэхээр одоо бид нэр сая бас тэр тэзүүнийхээ хүрээнд туулгалын ёроолт байгаа хагшаасыг судалсан. Ямар төвшин тархсан, ямар гүнд тархсан, ямар хорон үйлдэл. Тэгэхээр энэ засаг талаасаа бид нэг хагшаасыг зайлуулах ёстой. Дээр нь туул голынхаа усыг байнга цэвэршүүлж явах ёстой. Цэвэршүүл тэртээ тэрнгүү төв цэвэрлэх байгууллагын шинээр одоо байгуулагдах. Тэгэхээр 49-43 гэдэг стандартаар гарна. Туул ус аяандаа цэвэршинэ. Тэгээд бид нэр туул гол дээвүр нь урсж байгаа акварасаа бид нэр цэвэршүүлэх ус аавна. Энэ бол эрэлтийн талын менежмент. Тэгээ бид нийлүүлэлтийн талын менежмент нийлүүлэлтэд нэмэгдэж байна. За эрэлтийг яг эрэлт буюу одоо өнөөдөр Улаанбаатар хотод 77 сая метр куб ус хэрглэж байгаа. Гүний цэвэр ус. Тэрний 15-аас 21 сая нь 3-4 цахилгаан станц, 2-3-4 цахилгаан станцын гүний ус. Тэгэхээр юунд ашиглаж гин цамхагаа хөргөж гин үнсээ зайлуулж гин яг циклийн хэрэгтэй энэ юуны ус бол хэрэгтэй л технологийн ус бол хэрэгтэй. Технологийн усыг заавал цэвэр усаар байна. А гэтэл үнс зайлуулахыг бид нар цэвэр усаар хийж яах юм? Тэгэхээр төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа уснаас бид нөр өдөртөө 50,000 метр кубыг аваад дахин боловсруулад тэгээд үнс зайлуулах зориултаар бид 3-4 цахилгаан станцтай өгнө. Ингэснээр бид нэр 20 сая 10 эхлээд бол эхний жилүүдэд 15 сая дараа нь 15-аас 21 сая хэмжээний ус дахин боловсруулсан усаар бид нэр эрэлтэд боруулчих жоох. Тэгэхээр ер нь бол бид нэр манай эрдэмтэд чинийг хэлж байгаа Улаанбаатар хотыг хагас цоо бүр зөв сайн ярих юм бол 100 жилийн усыг авчирж байгаа. Тэгээд бас усыг бид нар үйлдвэрлэдэг болж байгаа. Хуучин бол бид нар 10 жилийн өмнө 20 жилийн өмнө хар ус харамлаад гэж ярьдаг байсан тийм. Үгүй, хар ус биш, алтан ус. Одоо энэ усны чинь төлөө за яг би тэр бусад улс орнуудын байдлыг яриад яах юм. Гэхдээ бид нар энэ усыг үйлдвэрлэхээс өөр аргагүй нөхцөл байдалд орж байгаа юм байна. Тэгэхээр монголчууд үйлдвэрлээд өртөг шингээд ирж байгаа юм чинь бид нэр сэтгэлгээндээ өөрчлөлт хийх хэрэгтэй байна. Хуучин бол бид нар одоо тэгэл ус бол хамгийн элбэг дэлбэг юм гэж ярьдаг байсан. Одоо бол хамгийн хэрэгтэй орц бол ус. Жишээлбэл бид нар ядуурлыг бууруулна гэж байна. Ядуурлыг бууруулах хамгийн том арга зам юу юм? Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх. Тийм биз? Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хамгийн суур дэд бүтцэн юу юм? Ус. Тэгэхээр одоо Монголд хэрэгтэй байгаа хамгийн үндсэн гурван суур дэд бүтц бол ус, эрчим хүч, хог хаягдлын менежмент. Байгаль орчны хамгаалал. Манай компактыг дагаад байгаль орчныг хамгаалах, усаа хэмнэхтэй холбоодуулаад асар том сэтгэлгээний өөрчлөлт, хувьсгалын чанартай өөрчлөлтүүд гарна. Энийг бол бид нэр хийнэ. Яг одоо бидний хийж байгаа ажил бол яг бид нар ингээл компакт гээл 3-4 жил ярьцсан, ажил нь эхлэхгүй байна гээл ингээл зарим хүмүүс янз янзын асуултад асуудаг. Зөв эхлээд энэ бүтээн маш одоо юу гэдэг нь үн цэнтэй олдож байгаа. Энэ буцалтгүй тусламжийг үр ашигтай хэрэгжүүлээ гэх юм бол бид нар бэлтгэлээ сайн хангах хэрэгтэй. Бэлтгэлээ сайн хангах гэдэг чинь энэ хоёр том үйлдвэрийнхээ зураг төслийг сайн хийх хэрэгтэй байна. Одоо бид нар зураг төслийнхээ ажлынхаа 60-90% нь явж байна. Хаана ямар эрэг шураг орох уу? Хаана ямар турбометрын турбаа орох уу? Хаана ямар диаметр дэмэх уу? Хаана бид нар газраа өндөрлөх үү? Хаана хөрсний уснаас хамгаалах үү гэдэг жинхэнэ нарийн мэрэгжлийн инженерингийн тохиргоонуудыг хийж байна одоо. Тооцооллуудыг ингээд төрөгийн нөгөө англи хэлтэй залуусна даа хэрэгтэй байна. Тэгэхээр ийм хэрэгцээ хөгжлийн хэрэгцээг мэдэрсэн инженерүүд маань, хиймчүүд, биологчд маань орчин цагийн төр өршөлтөх чадварыг маань Монгол улсын хэрэгцээнд шаардлагад нийцсэн тийм залуус маань хэрэгтэй байгаа. Би анханаас нь аваад манай мөнгөний сорилтын санд тийм залуучууд ажиллаж байна. Хоёрдугаарт сайлаа бэлтгэх саваа бэлт гихчээр энэ бүтээн байгуулалтыг хэн хийх юм? Монголчууд юм. Монголын бүх компаниудад нээлттэй хөрөнгө оруулалт юу тендерүүд зарлагдана. Худалдан авах үйл ажиллагаануудаа бид нэмраас эхлээд зарлана. Энд бол төмөр, бетон, цементээс ихсүүлээд бүх төрлийн үйлчлэгээ үзүүлэгч supply chain гэж яриад байгаа тэр бэлтгэл нийлүүлэгч тэр компаниудаа утгахгүй одоо энэ 5 сарын дундуураас эхлээд бид нар заруудаа тавиад эхэлнэ. Асар их хэмжээний бэлтгэл ажил явагдаж байна. Тэгээ эх оны хавар бид нар
ер нь бол үйлдвэрүүдийн хашаавыг тавиад яг 5 жилийн хугацаанд энэ 350 сая долларыг бид нэр зарцуулж дууссан байх хэвээр. Тэр үед дансанд мөнгө үлдэх юм бол миний сорилтын корпорац татдаг. 350 сая доллар орж ирээгүй байгаа. 350 сая доллар орж ирэхин тулд Монголын засгийн газар олон шаардлага болцсон нөхцлүүдийг хангасан байх хэвээр. Бид нэр тэр шаардлага болцсон нөхцлүүдийг одоо хангуулад явж байгаа. Дээр нь 350 сая доллар орж ирэхдээ ч пал гэд бүтнээр орж ирэхгүй. Өлрөл тутам бид нэр төлөвлөлттэйгөө уялдуулаад өлрөл тутмынхаа санхүүжилтийг бид нэр Америкаас авах юм. Тийм учраас хүмүүсээ бэлдэн, сэтгэлгээгээ бэлдэн, саваа бэлдэн. Одоо энэ үйлдвэрүүдийг ажилуулах инженер техникийн ажилтнуудыг хаанаас авах вэ? Хаанаас бэлдэх вэ? Тэгэхээр одоо удахгүй ер нь бол бид нэр төлөвлөлөд яриад байгаа мэрэгжил сургуулт үйлдвэрийн төвүүд байна. Дээр нь манай энэ геолог уулархан сургуулиуд байна. Шүтээсийн сургуулиудаа бид нэр ярьж одоо инженерүүдэд эртнээс бэлдэх тийм ажил руу орно. За маш баярлалаа. Та бол маш дэлгэрэнгүй мэдээллүүдийг өглөө. Маш баярлалаа. Тэгээд сүүлийн асуулт ингэж та бол танаа баг бол маш олон сорилтуудыг даван туулж байгаа. Та бүхэн ямар сорилтууд уулж байна? Яаж даван туулж байна? Тэр сорилтуудыг. Одоо бол бидний хамгийн том сорилт төш урд байна гэж бодож байна. Одоо наривчлсан зураг төслийн ажил гэдэг дээр бол бид нэр гадны дэлхийн одоо гарын 10 хуруунд багтах цөөхөн хэдэн усны том компаниуд байдсан байна. Тэдний нэг нь бол Эком гэдэг энэ компани тендертэй ялаад шалгараад одоо наривчлсан зураг төслийг Монголын олон туслан гүйцэтгэх компаниудтай хамтраад хийж байна. Энэ дээр бол бид нэр одоо хүндрэл гэвэл цаг хугацаа маш юу богино байна. А залуучууд маш сайн англи хэлтэй байгаад төрөний миний хэлсэн өдөр тутмын оо төвшөнд явагдаж байгаа техникийн яриа хэлцээг өөрсдөө ингээд хийгээд явдаг. Тим төвшөнд залуучууд маань хөрөх хэрэгтэй байна. А бид нар ажлаа хийгээд давхар суралцж байна. Ер нь бол Монголын мянган сорилтын санд бид нар хүнийг сурах гэж авчирхгүй сурцсан хүмүүстээ яаралтай богино хугацаанд энэ төслүүдийг хийх ёстой гэж байгаа боловч хөссөн үсээгөө бид нар сурж гин цаг хугацаатай л бид нар өрсөж гин цаг хугацаатай хамгийн харамсалтай нь хилцээ хийж болохгүй. Бидний хорвоод ганцхан хилцээ хийж болдгүй юм бол цаг хугацаа. Цаг хугацаатай бид нар яалтчгүй өсөж гин а одоо цаашдаа нэг том сорилт юу байж болзошгүй вэ гэж бодож байгаа бол нэгдүгээр төрөний миний хэлсэн энэ бүтээн байгуулалтыг хийх Монголын компаниуд бэлэн байгаасаа. Эртнээс бид нар мессежүүдэд хүргэж байна. Одоо 5 сарын дундаас эхлээд бидний заруудад тавина. Хоёрдугаарт сэтгэлгээний шинжилэл, сэтгэлгээний хувьсгалыг бид нар хийх хэрэгтэй байна. Одоо ингээл кино үзсэн ч тэр гудамжаар явсан ч тэр хүссэн үсээгүй амьдрал устай холбогдоод эхлэхлээр карантар гоожж байгаа ус, асгаж байгаа ус, хог хаягдал, энэ угаас хайрын ус гэж боддог болчихдээ юм байна. Тэгэхээр энэ хайрын ус яагаад хайрын юм? Бохирдлын өртөг гэж юу юм? Усны эдийн засгийн болон хөгжлийн үндэс гэж юу юм гэдгийг бол би юу яана. Бид манай баг гаргаж ирнэ. Одоо яг төсгөлд нь энтэй холбогдуулаад би ганцхан санаа хэлэх гэсэн. COVID-19. COVID-19-оор 20 секундын дурш гараа угаагаарай. Хамгийн түрүүнд миний сонсоо сэтгэл ургаж исэн гэр ороолынхан яаж гараа угаанаа? Угаасан усаараа дахиад угаах юм уу? Өнөөдөр орон сууцд 147 литр дунджаар хэрглэж гин гэр ороололт 7.9. Тэгэхээр бид нэр хөгжлийн одоо энэ ковид гэдэг чинь бидний хөгжилд очирж байгаа асар том эрсдэл. Энэ эрсдлийг бид нэр энэ метийн эрсдлийг даван туулахад хамгийн суур бэлэн байж байх ёстой. Зөв ашиглагдж байх ёстой нөөц маань, хүйсвэр маань ус. Ковидын дараа дэлхийн ертөнцийн яах вэ? Ковидын дараа санхүүжилтийн өртөг нэмэгдэнэ. Хөрөнгө оруулалтын цар хүрээ хумигдэнэ. Улс орон болгон өөрөө өөрийнхөө төлөө өөрийн нөөцөөр тэмцдэг үе ирэх байхгүй хүссэн хүсээг одоо ингээд янз бүрийн эрдэмтэн судлаачдын материалуудыг бид нар уншиж байна. Тэгэхэд бол Монгол хүнийг хэн аврах юм? Монгол хүн л аварна. Монгол хүний сэтгэлгээ, Монгол хүний нөөцийн ашиглах тэр чадвар, Монгол хүний мэдлэг, Монгол хүний англи хэл, Монгол хүний монголоо гэсэн тэр их орон сэтгэл. Дөрөв бэлсэн шүү дээ. Нэг хүнд ногдох их орон сэтгэлээрээ монголчууд бусад улс орноос хамаагүй илүү, хавьгүй илүү байх ёстой. Хятад улсын иргэн улс их орондоо орох хувь нэмэр, Монгол улсын иргэн улс их орондоо хувь нэмэр хамаагүй өөр байгаа зү. Нэгдүгээрт, хоёрдугаарт би өөр юу гэж хэлэх гэсэн хэлэхээр энэ байгаль орчны хамгаалал. Хүний биений 66% нь ус. Тархины 70% нь ус. Ус биднийг ангаадаг, ус биднийг цэвэрлдэг. Ус ходоод нь ерөөсө 5 минут л тогтдог. Тэгэл яг хэрэгтэй бүх идэртэн лүгөө яваад гарахтаа биднийг ундааслаад тижээгээд ангаагаад бидний бүх хорыг аваад гардаг. Яг тэр шиг байгаль дээр байгаа ус тэгдэг байхгүй. Одоо манай туулгал биднийг ундаалж гин, ариусгаж гин, цэвэршээж гин, аршаан ус. Тэгээд дээр нь бидний бохирыг аваад явж гин. А гэтэл туулгал бол аршаан ус. Ягаад өгөхлөө би аягүй том Америкийн усны эрдэмтэн манай туулгалын харцтай яг одоо ингээм ус ханзарч яхад манай туулгалын ундраг дээр очиад адс авч яхахыг би харсан. Тэгээд би гайхсан байхгүй. Монголчууд төрсэн нутагтаа очиж шорон дээр нь хөрвөөдөг.
Төрсөн нутаг усандаа очихлаар нөх хэмэрэн сэргэдэг гэж ярьдаг. Энийг бол зөвхөн амны бэлэгдэл монголчуудын сэтгэлгээ гэж бодож байсан. Гэтэл хамгийн сүүлийн судалгаагаар сайн уншиж яхад ингэж байна. Хүний бие ихэс төрхтөө тодорхой одоо ингээд ДНК тагаа бидний одоо молекулын ДНК байна тийм ээ. Тэрний бүтц бидний төрж оссон газар шорооны атомын бүтцтэй адилхан. Тэгэхээр нөгөө бидний яриад байгаа аршаан ус гэдэг чинь үнэн байгаа байхгүй. Тэгэл тэр нутгийнхаа уул уснаас толгоонд адис авлаа, амслаа, эн чинь үрэ өөрө эмчилгээ ангаах үстэй. Тэр нь бол шинжлэх ухаанаар нотлогдсон. Шинжлэх ухааны тайлч чадаагүй эмиг Эйнштейн хэлсэн шүү дээ. Бурхнаас асуугаараа гэж. Тэгэхээр бид нар бол энэ бурхнаас өгсөн бэлэг буюу энэ усыг шал өөрөөр ашиглаж амьдралаа тэр чигээр нь үндсээр нь өөрчилчихэж ковидын дараах ертөнцид Монгол улс өрсөлдөх чадвартай гарч ирнэ. Энийг хүмүүс болгон дахин бодож, би аюу олон санаануудыг энэ цагаас уулж юу яалаа л та. Гэхдээ ковидын дараа new normal гэдэг ааш шин дэг журам. Дэлхий дээрх шин дэг журам ямар байх вэ? Бизнес үйлчлэгээ ажил хийж байгаа хүмүүс болгон энэ дэлхийгээс бид нар ангид биш гэдэг нь харагдаад байна шүү дээ. Ангид байсан ч гэсэн гаднаас орж ирээд байна шүү дээ. Ин ковид гэдэг юм чи. Тэгэхээр бид нэр ангид биш гэдгийг харуулж байна. Тэгэхээр ангид биш ертөнцид оршин тогтнохын тулд ковидын дараа дэлхийн ертөнц яаж өөрчлөх вэ? Бид нэр дан ганц усны хэрэглээ биш амьдралынхаа ухааныг яаж өөрчлөх вэ гэдгийг бодох хэрэгтэй болох цаг үедээ тулгарсан гэж бодож байна. За маш их баярлалаа. Одоо өшөөх цаг байсан бол танаар өшөөх олон зүйлийг яриулмаар байна. Тэгээд цаг маань ямар ч байсан болсон байна. Тэгээд та бол маш сонирхолтой мэдлэг, маш сонирхолтой мэдээллүүдийг бид нартай хуваалцлаа. Урилгыг хүлээж авч хүрэлцээсэнд маш их баярлалаа. Таны болон та бүгдийн ажилд цаашдын ажилд маш хөндөрт амжилт хүсье. Баярлалаа танд. Баярлалаа.